Мөнгөний татах хүчний тухай бясалгал. Хорвоо ертөнц дээрх бүх зүйлийг хөдөлгөж байдаг маш энгийн хэрнээ агуу хүчтэй зүйл бол татах хүч юм. Тиймээс та юу бодно, түүнийгээ татаж чаддаг гэсэн үг юм. Бүх зүйл өөрийн энерги хүч давалгаатай байдаг. Хүмүүс мөнгийг асар ихээр хүсдэг хэрнээ далд ухамсартаа үргэлж хүлээн зөвшөөрч чаддаггүй. Түлхэж байдаг байна. Тиймээс та бүхэндээ энэхүү бясалгалыг санал болгож байна. Дагаад бясалгаж сураарай. Ингэснээр мөнгөний энерги таныг дагах болно. Ингээд бясалгалаа эхэлцгээе. Дагаад хэлээрэй. Мөнгө бол сайн зүйл юм. Мөнгө бол үнэхээр сайн зүйл ээ. Би мөнгөнд дуртай. Би мөнгөнд хайртай. Би мөнгийг татах соронзон. Надад мөнгө үргэлж элбэг хангалуун байдаг. Миний амьдралд мөнгө чөлөөтэй урсан үргэлж дүүрэн бялхан байдаг. Мөнгө надад байнга бялхаж үргэлж их байдаг. Би мөнгийг ухаалгаар хэрэглэдэг. Би мөнгийг бүтээлчээр ашигладаг. Би мөнгийг байнга хэрэглэдэг ч тэрхүү мөнгө хэд дахин үржээд над руу эргэн ирдэг. Яг л тэнгэрээс асгарч буй адар бороо мэт. Мөнгө над руу тоолохын аргагүй ихээр цацагдан урсаж байна. Яг л дээрээс хүрхрэн урсах хүрхрээ шиг асар ихээр над руу урсан ирж байна. Би түүнийг сайн зүйлд хэрэглэдэг. Миний элбэг хангалуун мөнгө, эелдэг сайхан сэтгэл хоёр байнга хамт байдаг. Би тэр мөнгөнд талархаж байна. Их мөнгөтэй байгаа өөртөө талархаж байна. Элбэг дэлбэг хангалуун амьдарч байгаа өөртөө талархаж байна. Би одоо үнэхээр их аз жаргалтай байна. Их мөнгөтэй өөртөө талархаж байна. Тэнгэр газар огторгуй ертөнц бүх зүйлд талархаж байна. Мөнгө бол сайн зүйл юм. Мөнгө бол үнэхээр сайн зүйл ээ. Би мөнгөнд дуртай. Би мөнгөнд хайртай. Би мөнгийг татах соронзон. Надад мөнгө үргэлж элбэг хангалуун байдаг. Миний амьдралд мөнгө чөлөөтэй урсан үргэлж дүүрэн бялхан байдаг. Мөнгө надад байнга бялхаж үргэлж их байдаг. Би мөнгийг ухаалгаар хэрэглэдэг. Би мөнгийг бүтээлчээр ашигладаг. Би мөнгийг байнга хэрэглэдэг ч тэрхүү мөнгө хэд дахин үржээд над руу эргэн ирдэг. Яг л тэнгэрээс асгарч буй адар бороо мэт. Мөнгө над руу тоолохын аргагүй ихээр цацагдан урсаж байна. Яг л дээрээс хүрхрэн урсах хүрхрээ шиг асар ихээр над руу урсан ирж байна. Би түүнийг сайн зүйлд хэрэглэдэг. Миний элбэг хангалуун мөнгө, ээлдэг сайхан сэтгэл хоёр байнга хамт байдаг. Би тэр мөнгөнд талархаж байна. Их мөнгөтэй байгаа өөртөө талархаж байна. Элбэг дэлбэг хангалуун амьдарч байгаа өөртөө талархаж байна. Би одоо үнэхээр их аз жаргалтай байна. Их мөнгөтэй өөртөө талархаж байна. Тэнгэр газар огторгуй ертөнц бүх зүйлд талархаж байна. Мөнгө бол сайн зүйл юм. Мөнгө бол үнэхээр сайн зүйл ээ. Би мөнгөнд дуртай. Би мөнгөнд хайртай. Би мөнгийг татах соронзон. Надад мөнгө үргэлж элбэг хангалуун байдаг. Миний амьдралд мөнгө чөлөөтэй урсан үргэлж дүүрэн бялхан байдаг. Мөнгө надад байнга бялхаж үргэлж их байдаг. Би мөнгийг ухаалгаар хэрэглэдэг. Би мөнгийг бүтээлчээр ашигладаг. Би мөнгийг байнга хэрэглэдэг ч тэрхүү мөнгө хэд дахин үржээд над руу эргэн ирдэг. Яг л тэнгэрээс асгарч буй аадар бороо мэт. Мөнгө над руу тоолохын аргагүй ихээр цацагдан урсаж байна. Яг л дээрээс хүрхрэн урсах хүрхрээ шиг асар ихээр над руу урсан ирж байна. Би түүнийг сайн зүйлд хэрэглэдэг. Миний элбэг хангалуун мөнгө, ээлдэг сайхан сэтгэл хоёр байнга хамт байдаг. Би тэр мөнгөнд талархаж байна. Их мөнгөтэй байгаа өөртөө талархаж байна. Элбэг дэлбэг хангалуун амьдарч байгаа өөртөө талархаж байна. Би одоо үнэхээр их аз жаргалтай байна. Их мөнгөтэй өөртөө талархаж байна. Тэнгэр газар огторгуй ертөнц бүх зүйлд талархаж байна. Мөнгө бол сайн зүйл юм. Мөнгө бол үнэхээр сайн зүйл ээ. Би мөнгөнд дуртай. Би мөнгөнд хайртай. Би мөнгийг татах соронзон. Надад мөнгө үргэлж элбэг хангалуун байдаг. Миний амьдралд мөнгө чөлөөтэй урсан үргэлж дүүрэн бялхан байдаг. Мөнгө надад байнга бялхаж үргэлж их байдаг. Би мөнгийг ухаалгаар хэрэглэдэг. Би мөнгийг бүтээлчээр ашигладаг. Би мөнгийг байнга хэрэглэдэг ч тэрхүү мөнгө хэд дахин үржээд над руу эргэн ирдэг. Яг л тэнгэрээс асгарч буй адар бороо мэт. Мөнгө над руу тоолохын аргагүй ихээр цацагдан урсаж байна. Яг л дээрээс хүрхрэн урсах хүрхрээ шиг асар ихээр над руу урсан ирж байна. Би түүнийг сайн зүйлд хэрэглэдэг. Миний элбэг хангалуун мөнгө, ээлдэг сайхан сэтгэл хоёр байнга хамт байдаг. Би тэр мөнгөнд талархаж байна. Их мөнгөтэй байгаа өөртөө талархаж байна. Элбэг дэлбэг хангалуун амьдарч байгаа өөртөө талархаж байна. Би одоо үнэхээр их аз жаргалтай байна. Их мөнгөтэй өөртөө талархаж байна. Тэнгэр газар огторгуй ертөнц бүх зүйлд талархаж байна. Мөнгө бол сайн зүйл юм. Мөнгө бол үнэхээр сайн зүйл ээ. Би мөнгөнд дуртай. Би мөнгөнд хайртай. Би мөнгийг татах соронзон. Надад мөнгө үргэлж элбэг хангалуун байдаг. Миний амьдралд мөнгө чөлөөтэй урсан үргэлж дүүрэн бялхан байдаг. Мөнгө надад байнга бялхаж үргэлж их байдаг. Би мөнгийг ухаалгаар хэрэглэдэг. Би мөнгийг бүтээлчээр ашигладаг. Би мөнгийг байнга хэрэглэдэг ч тэрхүү мөнгө хэд дахин үржээд над руу эргэн ирдэг. Яг л тэнгэрээс асгарч буй адар бороо мэт. Мөнгө над руу тоолохын аргагүй ихээр цацагдан урсаж байна. Яг л дээрээс хүрхрэн урсах хүрхрээ шиг асар ихээр над руу урсан ирж байна. Би түүнийг сайн зүйлд хэрэглэдэг. Миний элбэг хангалуун мөнгө, ээлдэг сайхан сэтгэл хоёр байнга хамт байдаг. Би тэр мөнгөнд талархаж байна. Их мөнгөтэй байгаа өөртөө талархаж байна. Элбэг дэлбэг хангалуун амьдарч байгаа өөртөө талархаж байна. Би одоо үнэхээр их аз жаргалтай байна. Их мөнгөтэй өөртөө талархаж байна. Тэнгэр газар огторгуй ертөнц бүх зүйлд талархаж байна. Мөнгө бол сайн зүйл юм. Мөнгө бол үнэхээр сайн зүйл ээ. Би мөнгөнд дуртай. Би мөнгөнд хайртай. Би мөнгийг татах соронзон. Надад мөнгө үргэлж элбэг хангалуун байдаг. Миний амьдралд. Мөнгө чөлөөтэй урсан үргэлж дүүрэн бялхан байдаг. Мөнгө надад байнга бялхаж үргэлж их байдаг. Би мөнгийг ухаалгаар хэрэглэдэг. Би мөнгийг бүтээлчээр ашигладаг. Би мөнгийг байнга хэрэглэдэг ч тэрхүү мөнгө хэд дахин үржээд над руу эргэн ирдэг. Яг л тэнгэрээс асгарч буй аадар бороо мэт. Мөнгө над руу тоолохын аргагүй ихээр цацагдан урсаж байна. Яг л дээрээс хүрхрэн урсах хүрхрээ шиг асар ихээр над руу урсан ирж байна. Би түүнийг сайн зүйлд хэрэглэдэг. Миний элбэг хангалуун мөнгө, ээлдэг сайхан сэтгэл хоёр байнга хамт байдаг. Би тэр мөнгөнд талархаж байна. Их мөнгөтэй байгаа өөртөө талархаж байна. Элбэг дэлбэг хангалуун амьдарч байгаа өөртөө талархаж байна. Би одоо үнэхээр их аз жаргалтай байна. Их мөнгөтэй өөртөө талархаж байна. Тэнгэр газар огторгуй ертөнц бүх зүйлд талархаж байна. Мөнгө бол сайн зүйл юм. Мөнгө бол үнэхээр сайн зүйл ээ. Би мөнгөнд дуртай. Би мөнгөнд хайртай. Би мөнгийг татах соронзон. Надад мөнгө үргэлж элбэг хангалуун байдаг. Миний амьдралд мөнгө чөлөөтэй урсан үргэлж дүүрэн бялхан байдаг. Мөнгө надад байнга бялхаж үргэлж их байдаг. Би мөнгийг ухаалгаар хэрэглэдэг. Би мөнгийг бүтээлчээр ашигладаг. Би мөнгийг байнга хэрэглэдэг ч тэрхүү мөнгө хэд дахин үржээд над руу эргэн ирдэг. Яг л тэнгэрээс асгарч буй аадар бороо мэт. Мөнгө над руу тоолохын аргагүй ихээр цацагдан урсаж байна. Яг л дээрээс хүрхрэн урсах хүрхрээ шиг асар ихээр над руу урсан ирж байна. Би түүнийг сайн зүйлд хэрэглэдэг. Миний элбэг хангалуун мөнгө, ээлдэг сайхан сэтгэл хоёр байнга хамт байдаг. Би тэр мөнгөнд талархаж байна. Их мөнгөтэй байгаа өөртөө талархаж байна. Элбэг дэлбэг хангалуун амьдарч байгаа өөртөө талархаж байна. Би одоо үнэхээр их аз жаргалтай байна. Их мөнгөтэй өөртөө талархаж байна. Тэнгэр газар огторгуй ертөнц бүх зүйлд талархаж байна.